GSB Capital банк бус санхүүгийн байгууллагын талархлын 30 өдрийн хамгийн сүүлийн буюу 30 дахь харилцагчдаа бэлгийн нөхцгөөе. За, танд шинэ жилийн мэндийг хүргэе. GSB Capital-ийн зүгээс танд бэлгийг нь гардуулж байна. За, баярлалаа. За, та манай GSB Capital-ыг сонгон үйлчлүүлэх болсон шалтгаан таны юу вэ? За, би энэ тал дээр бүр ихэн боддیں۔ Яг яагаад тэгэхээр банкнаас бол бид нар чинь ингээд өмнө зээл ингээд авахад хөөцөлдөхөр дэндүү хувийн мэдээлэл рүү ордог. Одоо ингээд яаж орлогоо яаж нотлох уу гэд ингээд хүний бас хувийн мэдээлэл гэдэг чинь бас чухал шүү дээ. Тэрийг хүн хэлмээргүй байдаг. А JSP-г бол одоо бас эдэн найзууд маань бас надад хэлж ирсэн. Манай магна найз нь бас ингээд их аятайхан газар байдаг шүү гэд. Тэгээд энэ JSP дээр би ирээд бас тодорхой хэмжээний хүссэн зээлээ бол авсан. Гэхдээ яг яагаад сонгосон бэ гэхээр залуучууд нь энэ дотор ажиллаж байгаа хүмүүс нь маш хурдан шуурхай, хүний хувийн орон зай руу орохгүй. Тэгээд зээлийн хүүний хувьд ч гэсэн одоо банкны хүүнээс нэх тийм актер ялгаатай тийм өндөр биш. А гэтэл зарим газруудын чинь банк ус чи одоо бараг ломбардны хүүтэй байж байгаа шүү дээ. Тэгээ JSP-гийнхэн бол маш уян хатан. Тэгээ бид нар чинь зээлээ ингээд төлөөд явхад чинь эргээд одоо хоорондоо харьцдаг, уялдаа холбоо сайтай. Ер нь маш сайн үйлчилгээтэй тийм сайхан хүмүүс ажилладаг учраас тэгээ ер нь би бол одоо JSP-гээс юм янз янзын санхүүгийн хэрэгцээ гарна, янз янзын асуудал гарна. Тэгээд одоо 3 жил болж байна. Энэ хооронд ерөөсөө итгэлцэл гэдэг юм чинь л одоо энэ том компанийг одоо үүсгэж байгаа шүү дээ. Миний хувьд одоо дахиад арай жоохон хүү бахта банк явъя гэхээр үнэхээр хальширдаг. Үнэхээр одоо маш их ядаргаатай байдаг. JSP-гийнхэндээ бол бас энэ сайхан гоё бэлгийг авлаа. Тэгээд энэ сайхан банк ус санхүүгийн байгууллагынхаа нийт одоо харилцагчдаа, одоо JSP-гийн залуучуудаа бас шинэ оны мэндийг хүргэе. Үнэхээр одоо сайхан хамт олон шүү танах. За, ямар гоё юм бэ. Маш их баярлалаа. За, маш их баярлалаа. Тэгээд би ч гэсэн одоо ирэх одоо 26 онд одоо гадагшаа дотгошоо зөндөө явна. Тэгээд JSP-гийн хувьд бол одоо маш аятайхан сайхан үйлчилгээтэй. Ер нь одоо хүнд санхүүгийн хэрэгцээтэй гарахад одоо очиод ингээд янз янзын application хүн амтнаас одоо юм гуйж ингэж ам бузарлна гэж байдаг шүү дээ. Тийм байхгүй. JSP дээр ороод авчдаг. За, бараг худалчунд бараг л нөгөө орчоод машин унтрахгүй гадаа байж байгаа нэг 5 10 минутанд л зээлээ шийдүүлээл гэсэн юм авчдаг учраас надад бол үнэхээр сайхан байдаг. Та нартай маш их баярлалаа. За, танд ч гэсэн маш их баярлалаа. За, баярлалаа. Сайхан баярлалаа. За, бүгдээрээ сайхан баярлалаарэ. Баяртай.